chúng ta chưa xong trong cuốn sổ Sahara. Sahara. Cháu tên như cuốn sổ Sahara. Cháu tên như mà sẽ khắc xa. Ở tàu khá hát tàu cuốn như khắc xa nên mình sổ Sahara. Нэг нь асуудалтай болж чадна шүү дээ, тийм ээ.
жил бүхэн манай гэдэг ийм зүйл болж байгаа. За Монголд ямар одоо байдал байна вэ гэж та. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ЭС эмчийн тоон мэдээ сулгаар бол Монгол улсад бол 628,000 орчим хүн бол сэтгцийн хувьд тулгуурлан асуудалтай амьдарч байгаа гэдэг ийм тоо баримтыг бол гаргасан. Одоо би та бүхэн дахиад нэг тоо баримт үзүүлье. Тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нийт дэлхийд дээр шүү. 2005 онд нийт дэлхийд дээр бүртгэгдээ дараа нийт өвчлөлийн 10 орчим хүний сэтгцийн асуудал буюу тулгуурлан асуудал бидний доомын сэтгэл санааны. Жишээлбэл одоо тулгуурлан асуудал гэдэг нь юу гэдэг юм бол гэж бодож байна. Жишээлбэл хамгийн наадхан өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөн эзэн зохицуулж чадахгүй байх. Гинт уурлах, гинт стресстэй, тий? Эсвэл дардаа уурсан уу, ээж дөрвч гарах. Ээжтэй уурсан уу, дүүгээ зодчих гарах шиг юм, тий? За эсвэл хоолоо хэт байх, хэт турах, эсвэл хэт тарлах, стрессээсээ болоод хэт хийх, тий? Эсвэл одоо бүр ажлын нөгөө нэг одоо амьдралынхаа бүр хэт их өн ажил юм уу, юм сухад зарцуулах гэдэг юм. Эсвэл тодорхойгүйгээр гэдэг юм уу, ямар нэг үйл ажиллагаа эхлэхгүй байх, хөдөлмөрөхгүй байх. Ийм болгоно нэрээс хүний сэтгэл санаа гэдэж байдаг зүйл юм ааш би тань хэлчихэ. Тэгэхээр энэ сэтгэлцэн гол тулгуурлан асуудал гэдэг зүйл маань юунаас хамаарах гэдэг вэ? Ерөөсөө баланс авах. Баланс авах. Энэ юу юм гэхээр сэтгэл санааны тэнцвэртэй байх гэдэг маань ерөөсөө хүн сэтгэлийн хөдөлгөөний хэрэгцээг гаргаж ийн оюун ухааны хэрэгцээг байна. Тэгэхээр хитрхийн оюун ухаан ажиллахгүй хитрхийн сэтгэлийн хөдөлгөөн ажиллахгүй. Энэ хоёр нь тодорхой хэмжээгээр дэнсэлж байх. Энэ явцыг бид нэр юугээр баланс авах шиг байх бай, тэнцвэр хадгалах гэж ингэж хэлдэг юм аа. За тэгвэл энэ 2005 онд бол нийт өвчтөний 10% те сэтгэл зүйн асуудал байсан бол 2015 онд юу болж ирсэн бэ? Тэгэхээр нийт өвчтөний 15% болж өгсөн юм. За энэ үеийн шиг бол одоо юу гэх юм уцтай амьдралтаа сууж идэх юм уу те. Нэг бол одоо компьютероос салтгаж юм те. Эсвэл учир шалтгаангүйгээр Facebook-оо орхож үзтээ тэр их гүйлэгдэв. Тэ? Ямар ч хэрэг байхгүй шаардлага байхгүй бах те. Тэгэхээр би энэ дээр зөвхөн тоо байгаад хэлээ. Америкийн сэтгэл судлалын нийгэмлээс ямар тоо байгаад болсон гэхээр нийт таны те одоо Facebook гэдэг юм уу, Twitter гэдэг юм уу, тэр онлайн ертөнцид ороод байгаа тэр товч нь орж гарах тэр энэ бол 8-аас дээш боловч таймс онлайн хамаарч байгаа байдлыг татсан байна гэж бодож байна. Тэр бид хүн хэд орч хийх гарч байгаа юм тэр нэг өөртөө бас бодоод үзсэн юм шинэ тий. За гэсэн. За тэгэхээр Монгол хүний дундаж нас бидээр гарч ий 68.8. Тэгэхээр 2012 он хийхдээ одоо Монгол улсын Уами тоосоос үүдэлтэй юм судалгаа байгаа. Монгол хүний дундаж насалтаа бол 68.8 байна. Тэгэхээр бид энэ амьдарч байгаа хугацаанд болов эрүүл сар амьдрах хэрэгтэй. Ялангуяа сэтгэл санааны хувьд бид эрүүл байх хэрэгтэй. За түрүүн манай нөгөө бүтэцний хэлээр гарч ирсэн слайдын дээр гарч ирсэн 2015 оны happiness index-тэй Монгол улс бол 100 тухай байдаг гэж байна. Энэ бол маш хангалтгүй тоолдог. Тэгэхээр энэ 68.8 гэдэг нь насандаа бид нэр тассан насандаа бид маш аз жаргалтай байх хэрэгтэй байна. Сэтгэл санаа хангаалж байх хэрэгтэй байна. Сэтгцийн гол нэрвэл байх хэрэгтэй байна. За тэгвэл эндээс хүн зөвхөн автоматар юу гэдэг юм бэ гэхээр хүн бүхний бие махбод өөрөө өөрийн сэтгэл санааг хангаалж байгаа гэдэг юм уу те дахин амраж байгаа нэг процесс бол юу вэ? Унтах, найрсах. Тэгэхээр хүн унжаар 24 цагийн 3-ны 1-ийг унтаж өнгөрөөдөг. За тэгвэл бид нийт насалсан насныхаа яг нь 3-ны 1-ийг ерөөсөө унтах зарчмаа. Тэгэхээр өө яанаа хэвээр багшсан юм а би нэр амд унтах цагаа багсгийч гэдэг юм уу те. Ингээд тавхан бодоод хэрэггүй. А унтаж байгаа тэр цагтаа маш чанартай унтаж байгаа хэрэгтэй гэж ингэж тавхан зөвлөмөрөө. Тэгэхээр энэ нэг зүйлийг нэмж хэлэхэд хүн нойрны өрөнд ордог. Нойрны өрөнд ордог. Хүн жишээлбэл одоо юу гэдэг хүн одоо мөнгө зээлээд нэг өрөнд ордогтай адилхан хүн нойр маш бага одоо гэдэг юм. Дээрээс нь чанаргүй авах тусмаа яах нь вэ? Оо нойрны өрөнд ордог ахна шүү дээ. Тэгэхээр өөртөө бодоо би юу нойрны өрөнд орсон юм бэ? Тэгэхээр нойр хэтрүүлэх гэж ирэх хаа байж болох нь? 24 цагийн 15 цагийн удаад өнгөрч. Энэ бол асуудал. Нөгөө багасаа бид нэг зүйл чадахгүй асуудал. Тэгэхээр энэний сүлдтэй дахиад нотоорл юм уу үйл ажиллагаанд идэвхтэй орж чадахгүй байх, ажил хөдөлмөрөөр ихэлж чадахгүй байх гэдэг ийм асуудал үүсэж байгаа юм. Тэгэхээр энэ 2019 жилийн хувьд бол нийт дотор унтчаар Монгол хүн унтж байгаа байрч байгаа цаг ахын шүү. Тэгэхээр энэ нь өө яна нэг багс эсвэл нэг хэсгийг хийсэн гэдэг нь
миний хэр зэрэг чанартай авч байгаа юм бэ? Эргээд би тагтлаа хэр зэрэг одоо сэргийж амраач байгаа гэдэг энэ зүйлээ бодоод үзээрэй гэх мэт юм байна. За тэгэхээр бид нэр 68.8-аас энэ унжаа цагаа хасаад үзэхээр энэ тэгэн цагулж байна. 19.9 буюу за нэг 46 жил бидний яах нь нойрсохгүйгээр идэвхтэй амьдрах юм байна. Энэ идэвхтэй амьдарч байгаа процесстаа бүгд яах хэвээр байна. Ирэх байх хэвээр байна. Тэгэхээр өөрийн сэтгэл зүйн хамгаалах бидээр юм гэхээр тодорхой арга барилтай механизмтай байх хэрэгтэй. Тэгэхээр хүн болгон хувьдаа Монгол жишээлбэл сэтгэл судлаач байхгүй ч гэсэн өөрийн өөрсдийнхөө хувьд аваад явдаг тодорхой жишээлбэл 10 байгаа юм. Тэгэхээр хамгийн жишээлбэл фильтрэх нь зүйл юм билээ. Хамаар ямар нэгэн зүйл хийжээд шүүх гадаас олж ирэх гараа гоо. Энэ бол маш том сэтгэл зүйн техник арга гэж. Тухайн нэг зүйлээсээ салаад жишээлбэл хамгийн одоо хоёр дахь хэлтгэж маань ярьчихсан шүү дээ нөгөө. Өвчин тогсныхаа дараа гараа гоо гэдэг юм уу те. Энд иргэд дахиад нөгөө нэг зэрсүүл амжилт шиг мэдрэмж төрүүлчихдэг. Тэгэхээр энэ гараа гоо гэдэг зүйл чинь иргэд дахиад бас сэтгэл зүйдээ хийж байгаа бас нэг юм. Одоо сэтгэл хөдлөлийн дараа гэж тавхай ойлгож байна. За тэгэхээр нэг зүйлийг бид бас цаа мэдэх хэрэгтэй. Би хизээ бухимдаж тэр бүхэнд маань хизээ таалагддаг. Дээрэс нь юуны тусламжтайгаар тэр таалагддаг гэдэг бид хэлсэн юм гэсэн. А энэний мэдгүйгээр бид нэгээ дахиад өөрөө өөртөө тусламж өгөх юм боломж олгож байгаа юм. Тэр сүүлийн үед юу маш удаж чухал ярьж байгаа юм. Хүн өөрөө өөртөө туслах сэтгэл зүй гэж байх хэрэгтэй байна. Тэ? Өөрөө өөртөө бид нэрч тусалж явах хэрэгтэй. Хилжиж дараа нь хаашаа хандах вэ? Бас тоохна. Тэр бүлэг рүү хандна. Ажил руу хандна. Нийгэм рүү хандна гэдэг юм. Тийм учраас хэд бид өөртөө туслах хэрэгтэй байна. Тийм учраас хизээ тавуулж бухимдаад, хизээ тайлгадаад гол нь яаж нэгээ та тайлдаг үү гэдэг юм болсон. Өөрөөс асуугаа гэж. За, энэ би маш одоо юу гэх юм. Жишээ нь хүн болгон хийж болохуц одоо сэтгэл зүйн хийхнээсээ гэдэг юм аталдаг хэрэг юм хэлээ. Тэгэхээр бодлоо залах. За одоо би нэг жижиг асуулт тавих юм байна. Дахиад нуусан хандсах болохоос үүсчих. Ядарч байна уу? Тэгвэл ядраг үзтээ. За нуусан хандсах болоо. За нуусан хандсах болохоос үүсчих. За одоо би тавд нэг зүйл төсөөлж хэлээ. Та нар ширээнд байгаа сарамжчийн сүмийг юу ч одоо төсөөлж болохгүй шүү. Юу ч нэр тавлаа юу ч болохгүй шүү. Тэр тодорхой цаг цагаан сарамжчийг юу ч төсөөлж болохгүй шүү. Цаг цагаан. Тэр нь имэгтэй буюу айгу уртцуултай сарамжчийг юу ч байж болохгүй. Тэр юу ч бидний бодоо өөр юм бодоо. Тийм уртцуултай цагаан сарамжчийг юу ч төсөөлж болохгүй шүү. За болж байна уу? А? Бодлоготой байсан. Бодлоготой байна тий. Тэгэхээр юу хийх вэ? Би тавхан байхаа болсон. Нэг гоё юм хэлээ л да. Хүний тарилт гэдэг зүг рүү зантай. Ихэвчлэн бодохгүй байсан зүйлээ бодд юм аа гэж. Тэгэхээр энэ юу хэрэгтэй гэхээр бид нэр бодлоо залах хэрэгтэй. Хүмүүс бидний над метр хэрэгтэй байна тий. Над коуч хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр тэрнээс илүүтэй эхлээд та өөрийнхөө бодлыг залдах хэрэгтэй байна. Бодлынхаа одоо тэр үзүүлэлт тий өөрөөр хэлбэл ямар ч өөрөөр тэр бодлыг бид нэр зарчих хэрэгтэй. За тэгвэл бодлоо залах юм гэдэг нь жийхгүй гэдэг юм. Тэр нь юу гэхээр шинэл дэгэж хийж байна. За эсвэл овис буюу шүүгээг нь маш сайхан цаа цэвэрлэх гэж байна гэж. Тэр хүний тахилын бүтцийг юунаас авч болохгүй маш энгийн. Компьютер дээр хэлснээс нь авч болно. Тэр хүний тахилын бүтцийг. Тэр хүний компьютер дотор файлууд яаж нэгдэгдэж тий яг тэр гэж та юу гэх юм ямар категорид орсон бэ гэдгийг өөр харж байгаа. За энэ хэрэг хүмүүсийн хувьсны шүүгээс тахилын бүтцийг шууд харж байна. А эсвэл юу гэх юм цүнхээс харж байна. Зарим эмэгтэйч айн тоо басах том шинж тэмдэгтэй биш. Тэрээс гараа хийж юм олохгүй гэх хаагаас. А зарим эмэгтэйчүүд нь бол маш одоо ялбархан шууд гараа хийдэг бодцсон зүйлээ шийдэж байгаа юм шиг тийм. Тэгэхээр энэ үе юу юм бэ? Зөвхөн хүний барайд хэрэглэж явж байгаа зүйл биш. Тэр хүний тахины бүтцийг харж байгаа юм шүү. Хэр зэрэг тахины замбраатай юм бэ? Замбраагүй юм бэ? Тэгэхээр бодлоо үйлдэлтэй юм шиг юм бигээр эргээд ихний тайланд байгаа юм. Петрали хүртэл зөв бигээр яаж ажилт мэрэг гэдэг зүйлээ бид нэг шиг бодох юм байна л да. За ингээд гэрээ ажилт мэрэг яагаад шууд хэрэгжлээ.
Эмэгтэй хүн 20 минутанд өдөр тутамнаа цаг гаргаж гэрээ зэрлэхэд сэтгэл санааны асуудал нь тавтамгүй шийдэж гэж байдаг. Заавал одоо эртний шиг гээд бодсон шүү дээ. Нэг эртний шиг байсан за бидний гэрээ ажил гээд нэг эртний шиг байж байгаа юм шүү дээ. Тэгэхээр эртний шиг хэрэг бол юу гэхээр томоохон хэмжээний зүйл угаах. Аа, тэгээд өөрийн нэг стресс төрсөнийг зүйл бодох нь шүү дээ, тий? Тэгээд өөрөө ухаж байгаа. А хамгийн гол нь тгийж байх процесстаа яг үгээр ус их байх хэрэгтэй, хөөс их байх хэрэгтэй, хамгаалалтаа тэр хүн сайхан өнгөртэй байх хэрэгтэй. За энэ бол өөрөө юу гэхээр тухайн шийдэгдэж чадахгүй байгаа тэр бодлоо цэцгэлд олон сайн үйл ажиллагаа хийх тустай юм байна гэж байна. За хурдан шийд энэ бол таталтай болно гэж байна. За тэгэхээр хурдан шийд ямар нэгэн зүйлийг удаан бодох тусмаа яг үгээр бид нэр асуулын шийдлийг олж чадахгүй. Удаан дугаш хэрэгтэй. Тийм учраас өөртөө асуултаа бид нэг яаж хэрэгтэй гэхээр хурдан шийдэхтэй юм хурдан шийдэх нь бид зөв талсан гэж. За цаг гаргаж сэтгэл санааны хувьд хамгийн эрүүл байх нэг зүйл бол өөр юм. Тэгэхээр хүмүүстэй холбоо харьцаа тогтоох. Хүмүүстэй холбоо харьцаа тогтоохгүй магадгүй 7 хоногт одоо жишээл найзтайгаа уулздаг цагаа шийдэх юм уу те. Тэр бүхийнхэндээ байх тийм цагаа бидээс жишээлээ яах нь. Алдах тусмаа бид сэтгэл санааны хувьд утсан болж идэх юм байна. Стресс болж идэх юм байна. Депресс болж идэх юм. Тийм учраас өөртөө цаг гаргах хүмүүс цаг. За ингээд замглаа өөрчлөлт ямар дүгнэлээр би амжирхаа. Миний амжилт ирсэн бүхэн миний сэтгэл санааны хамгаалж чадчих. Сүч чадхгүй дүгнэлээр амжилт өгөх гэж таарах шиг байна. За ингээд би сонирхлоо гэсэн дээр хийгээд энэ таатай хавсаа. За нэг хөө өөрөө тэлэх үү? Нэг зүйл хайртай хүнийг төрж чинь хайртай дүүгээ хүүхдэд төрж чинь бодоод танаар. Ушуулт чаж мэдгүй үсттэй. Гараа яах вэ? Ой яа. Аа, тийчээ өөрийн бүхий хайртай байхгүй юм л дээ. Гэхдээ би ч их айгүй амжилттай байгаа мундаг юм хэлдэж шүү. Мундаг залуу шүү. Сайхан залуу шүү. Сайхан өсгөн шүү. Аль нэг гоо илээ гэхдээ өөрийгөө өртөө мангас тэнэг гэж бод. Тэхүү болно шүү. Тэнийг харагдана гэж. Айгүй гоё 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 харагч гэж шүү. За тэрээр илээ. За одоо өөрийн хайртай гамбар нэх гонсчихв. За одоо хараа гамбар өсөө. Ой, ингэж чаад өсөлтэй. За маш баярлалаа. Тэгэхээр сэтгэл санааны эрүүл мэндийн тухай бол маш их чухал юм байна. Аа өнөрт тундаа бид нэр сэтгэл санааны асуудлыг тэр шийдэхийн тулд юу гэхээр таг мөрөлд хэрэгтэй ажиллаж явах хэрэгтэй. Би надад юу гэхээр нэг амьдралын газар очиад аюулгүй юм аа одоо бодмоор байна гэж хэлсэн сэтгэл зүйн зөвлөгөө хэрэгж байгаа юм гэдэг байхгүй. Тийм байна л байна. Тэр нь өөрөө идэвхтэй бодох хэрэгтэй байна. Тэгэхээр идэвхтэй ажиллаж явах нь процесс дундаа бид яах вэ? Өөрөө үстэй шийдэх болтой байна гэж их тавхан хэлмээрээ. Тэгээд тавхан сэтгэл санааны эрүүл мэндийн хүсэл эрүүл бие цаг хугацааны нэг айл сар хугацаа бас эрүүл бие орчны шинжилгээ тавхан хэлээ баярлалаа.